Ер нь засгийн газрын хэрэглээг л их хурлууд оруулаад ирлээ л дээ. Та нар тэндээ сайн ярилцах хэрэгтэй байсан байхгүй юу? 2-3 удаа ярилцахтай. Тэгээд манай их хурлаас байнгын орон шалгасан дүн бас гараад ирсэн байна. Энд чи бас харьцангуй бодтой зүйл. Дэмбрэл даргуул аргачлалын зөрөө гэж зүгээр зөөлрүүлж хэлж байгаа боловч алдаа гаргасан гэдгийг үл зөвшөөрчөөл байна л дээ. Тэгэхээр энэ ажлын хэсэг дээр манай ажлын хэсэг гарсан байгаа төсвийн тэрэн дээрээ протоколоор оюун хорол дарга үүрэг чиглэлөх байх тийм ээ. Тэндээ ярилцаад эргээд ямар байдлаар шийдэх вэ? Төсвийн боловцсон юмнууд нь шахаж шаардаад юм гарах байх. Гарч чадахгүй бол одоо намар тодтгол их маягаар л энээсээ гарахаас өөр аргагүй л дээ. Тэгээ биднээс өөр хин ийхүү тад талаасаа ярилцж байгаа зөв гаргалгааг нь олох хэрэгтэй л гэсэн ийм санал хэлэх гээ.